Өнгөрсөн онд Баян Усанд Баавгын Бамбрууш суурьшлийн бүсэд орж ирсэн нь зэрлэг амтд эдэж цэцэлийн хомсдолд орж эхэлж байгаа нь тохио байжээ. Энэ жил 9-р сараас эхлэн Хүрэн Баавгай суурьшлийн бүсэд орж ирэх тохиолдол гарч эхэлсэн. Одоогийн байдлаар Баян Уул, Баян Дунд, Ташуулбар сумдад Хүрэн Баавгай үзэгдсэн 14 удаагийн тохиолдол гараад байна. За үүний нэг тохиолдол нь Баян Усанмын нутаг 80 га гэх газарт Хүрэн Баавгай хоёр хөр барьсан бөгөөд малын эзэн Хүрэн Баавгайг буудсан. Хүрэн Баавгай нь ховор амтны зэрэглэлд ордог учраас энэ хэрэг Эрүүгийн хуулийн 203 дугаар зүйлэнгээр хэрэг үсгэгдэн шалгагдаж байгаа юм байна. Харин өгсөн Хүрэн Баавгайг орон нутгийн музейд жихмэл болгон ашиглахаар болжээ. За Эрүүгийн хуулийн 4-1-р зүйлийн 1-р хэсэгт бол аргагүй хамгаалтын хуульчилт өгсөн байна. Өөрийн ойр дотны хүний аймнаас эрүүл мэндийн эсрэг өөрийн болон одоо ойр дотны хүний эрүүл мэнд амь насны эсрэг одоо довтлолцсон тохиолдолд үйлцэн гэмт хэргийн шинжтэй үйлдэлийг гэмт хэрэг тооцохгүй гэсэн ийм зохицуулалттай байна. Тэгэхээр заавал ч хүний эрүүл мэнд одоо хүний эрүүл мэнд түүний одоо эсрэг довтлсон байхыг ойлгож байгаа. Төрөний манай энэ хойно болсон асуудал дээр бол юу байгаа шүү дээ. Үхрийг нь бариад яажсэн болохоор энэ болохоор эд хөнгөндө орж байгаа ийм асуудал байна. За энэ эрүүгийн хуулийн 24-р 5-р зүйлийн 1-р хэсэгт хууль бусаар ан агнах гэдэг байна. Энд бол Монгол улсын тусгай хамгаалалттай газар нутагт зөвшөөрөлгүйгээр амьтан агнасан, барьсан, эсвэл ховор амьтныг тусгай зөвшөөрөлгүйгээр агнасан, барьсан зориудаар тижиж гаршуулсан байдлыг одоо гинт хэрэг тооцохоор заасан байж байгаа. Энэ ховор амьтны чагсаалт гэдгийг бол Монгол улсын засгийн газрын 2012 оны 7-р тогтоолын 1-р авсралтаар чагсаалт гаргасан байж байгаа. Үүнд бол үүний одоо нэгийн 6-ад нь бол Хүрэн Баавгай гэдэг ховор амьтны чагсаалтад орсон байж байгаа. Тийм болохоор одоо ямар нэгэн байдлаар одоо яг хүний эрүүл мэнд амь насанд аюултайгаар довтлоогүй тохиолдолд галт зэвсэг хэрэглээд устгасан тохиолдолд бол гэмт хэргийн шинжтэй үйлдэл гэж үзэхээр байна л да. Байгаль орчин аюул жуулчлалын яамнаас гаргасан мэдээллээр 8 аймгийн 61 сумын нутагт хуш модны самрын ургац маш муу гэсэн судалгаа гарчээ. Хүрэн Баавгай 11-р сарын 20-ноос хойш ичдэг хэдий ч эдэж тэжээлээ хангалттай авч чадахгүй бол ичдэггүй амтан юм байна. Хүрэн Баавгай суурьшлийн бүс рүү орж ирж байгаа тохиолдлоос гадна шувууд олноороо өгч байгаа нь зэрлэг амтд эдэж тэжээлийн хомсдолд орсон илэрлэгэж үзэж байна. Хүрэн Баавгай иргэдийг айлгах, айлын гэр зөгийн үр тээврийн хэрэгсэл рүү дайрах, мал болон гэрийн тэжээвэр амтан барьж идэх, малыг олноор нь ойруу туух зэрэг тохиолдлууд гараад байна. Хүрэн Баавгай хаанаас хэзээ гарч ирэх нь тодорхойгүй учраас болцсоггүй эрсдлээс хамгаалал гарах хэмжээг эрчимжүүлэх талаар өнөөдөр аймгийн онцгой комисс хурлтлаа. Хуулиар Хүрэн Баавгай ховор амтны чагсаалтанд орсон учраас агнах арга хэмжээ авахаас илүү хамгаалах биотехникийн арга хэмжээ авахын зүйтэйгэж онцгой комиссийн гишүүд үзэж байна. Тэгэд энэ албан даалгаврын төсөлд орсон тэр толгойг зохицуулах гэдэг дээр болохоор тэр аргагүй нөхцөл байдал үүссэн гэдгийг маш сайн тодтогч оруулъя гэсэн саналтай. Сумын төв рүү хүртэл орсон ийм нөхцөл байдал байна. Амьдарч байгаа газраасаа сумын төв хүртэл хоол тэжээл байхгүй, айл амтан байхгүй учраас сумын төв явж байгаа байхгүй. Хүнс тэжээлийг холдуулж тавихгүй, зөвхөн нүүлгэн шилжүүлээд байх юм бол тэр баагач мөн л хүнс тэжээлээ дагаад сумын төв хүртэл явна. Тийм учраас хүнс тэжээлийн давхар тавиад за тэгээ харин цадсан ойн эргэж үргэдэггүй яадгүй тэр арга хэрэглээд харин тэрнээс нь өрсөн зэрэг зорилгоор эрсэл үүсгээс өрсөн зэрэг зорилгоор айлын харин өрчөж нүүлгэх энэ ажил руу гойн гурван аргаа бол зэрэг хэрэглээд явсан зүйтэй гэсэн юм саналтай байна. Нөгөө хамгаалах хэрэгсэл аюулгүй байдал энэ талаас нөгөө сайн анхаарахгүй бол комисс нэг мэрэгжлийн байгууллага постор гардаг өөрсдөө бас хамгаалах хэрэгсэл энэ аюулгүй байдалтайгаа болгоомжгүй харьцсанс болоод бас асуудал үүсгэв. Эндлийн энэ дээр онцгой зүйтэй хаагчдаж байна. Суурьшлийн бүс рүү орж ирж байгаа Хүрэн Баавгай 170 см урттай, 110 см өндөртэй, 20-23 см урт сарвуутай, 40 см урт толгойтой, 4 см урт соёотой байх бөгөөд их туранхай гидсэн татсан байдалтай байна. За өлссөн учраас үргэлгийн дуу чимээс цочрохгүй мал амьтны руу улайран дайрах болжээ. Тиймээс Баавгай үзэгдэж байгаа орчмын айл өрхүүдийн нүүлгэх, хүнс тэжээлийн нутагдлын нөхөх, үргэлэг хийх зэрэг аргыг хослуулан хэрэглэх шаардлагатай гэж үзлээ. Томилгоод бүлгийг хэлж дараагаар ажилуулна. Ажилуулахдаа нэг албан хаагчийг цөө хөнгөөр онцгой комиссийн гишүүдийн дундаас яг л энэ хурлаанд оролцож мэдээлэл бүрэн авсан
нөхцөлөдлийг одоо тал талаас нь ярилцсан. За, засаг даргын аймгийн засаг даргын тамгын газрын дарга, хууль эрх зүйн үйлчлийн дарга, байгаль орчин аюулгүй байдлын газрын дарга, онцгой байдлын орлогч дарга, мал өвлийн газрын дарга, цагдаагийн газрын дарга гэсэн энэ 6 албан хаагч тодорхой хугацаагаар газар дээр нэг албан хаагч олон хоногор биш ажиллана. За, энэ хуурийн дагуу ажиллана. Хоёрдугаар ойн сан бүхий энэ газарт энэ ойн сан бүхий газрын залгаа газар цаашид энэ зэрлэг ан амьтны эдсэсэтэй холбоотой асуудлаар яах вэ гэдэг асуудлыг мэргэжлийн байгууллагуудтай хамтар тодорхой хөрөнгө зардал гаргаж, байгаль орчны хамгийн нөхөн сэргийлэх зардлаас тодорхой хөрөнгө гаргаж энийг судалгаа шинжилгээний ажил зохион байгуулна. Би дөрөв хэлсэн. Нодин жил нэг бамбрууш орж ирсэн. Бид одоо тийм сайн анзаараагүй. Энэ жил тэгвэл 14 удаа үзэгдлээ. Нэг нь хэдэн удаа үзэгдэх нь гол биш. Ямар ч үсэн 14 удаагийн тохиолдол харагдсан. Ирэх жил хэд болох вэ? 28 болох уу? Эсвэл энээс илүү нөхцөл үүсэх үү? Тийм учраас эх хүний ажлыг одоо төлөвлөнө. Нөхцөлөдлийг одоо сая тамгын газрын даргаа хэлдгээр шинжилгээ хааны үндэслэлтэй тогтоогоод ямар нөхцөл сэнгэж байгаа мэтэ таамаг төдий биш. Газар дээр нь мэрэгжлийн байгууллага ажиллана. Энэ газар дээр нь ажиллах мэрэгжлийн байгууллагуудын саналыг босруулж оруулж ирэхийг байгаль орчин аюулгүй байдлын газрын даргад. За, ер нь хэрвээ унтуулж одоо энэ баагаг ингэж барьж буцаад тавих ийм асуудал гарсан тохиолдолд хүзүүвч зүг асуудлыг энэ байгаль орчны аюулгүй байдлын газар энийг одоо тооцоорой. Ийм боломж байна уу байхгүй юу? Цагаан зэрийг одоо биер хийдэг ч үзүүвч хийгээд ингээ байршил юм тогтоодог. Сая тамгын газрын дарга судлыг гэж байна. Ийм ямар боломж байна? Хуурамт нь болдгиймүү болдгүймүү? Би мэрэгжлийн биш учраас мэдэхгүй байна. Энийг судлаараа. Ганц энэ жилийн асуудал биш шүү гэдэг дахин тавтай хэлээд байгаа шүү. Ирэх онд энэ асуудал тулгуурлал яах вэ? Энэ баг маань хаагур яваад байгаа юм бэ? Гэдгээ судлын шинжилгээ хааны үнэтэй судлыг өгвөл энэ асуудлыг байгаль орчны яамд хүсэлтэд гаргаж энэ асуудлыг шийднэ. За, сумын засаг даргын тамгын газрууд. Баян уул, баян дунд ашбалбар. Чулуу ороод. Энэ сумын засаг даргын тамгын газруудад эрсдэлтэй газар байгаа айл өрхүүдийг нүүлэн шижүүлэх талаар иргэдэд хуулийн хүрээнд одоо шаардлага өгнө. Аймгийн засаг даргаас сумын засаг даргад одоо зөвлөмж өргүүлнэ. Сумын ард иргэдтэй та хуулиар олгогдсон эрх үүргийн хүрээнд аюулгүй байдлыг хангах талаар ийм ийм арга хэмжээ авч хэрэгжүүлээ гэд. Тэгээд сумын малчин үргийн нүүлгэнгээд одоо сумын удирдлага байж хаад аймгийн засаг дарга одоо энэ дээр заавал одоо нэр зааж тэр дээр айлуудын нүүлэн шижүүлгээд яах вэ? Тийм биз дээ. Сумын засаг дарга одоо бас ажлын хэрэгс төш. За, ер нь бол нэг удаагийн арга хэмжээ аваад өнгөрөх биш, байгалийн тэнцвэрт байдлыг хадгалах, хамгаалах асуудал чухал болсныг зэрлэг амьтдын дээрх үйлдэл харуулж байна. Ганцхан газрын доорх баялгаас үүдэлтэй сөрөг нөлөөллийг бид ярьдаг. Тэгвэл газрын дээрх баялгийг ч зохистой ашиглахгүй бол энэ мэд сөрөг үр дагаврууд ч бийг санах цаг болжээ.